За, чамайг хэн гэдэг? Ануу дээр гэдэг. Хэддүгээр анги? Дөрөвдүгээр анги. Тийм үү. Өнөөдөр хичээл нь тарцсан уу? Тарсан. Ямар хичээл үзсэн? Өнөөдөр ийм зохиол мохиол, зураг мураг хийсэн. Тийм үү. Аль хичээл нь хамгийн дуртай байсан, Анаа дүү? Дүслэг үзлэг зохиол. Тийм. Чи өөрөө зурах дуртай юм уу? Дуртай. Танай ангийнхан чи юу гэж юм? Өнөөдөр хичээл нь ороод гоё юм уу? Манай ангийнхан хичээл орсон гоё гоё, хичээл орсон гоё юм гэлээ. Гоё юм гээл. Чамд гоё юм уу? Надад гоё юм. Өчигдөр бас тоглоод нойр нь хүрсэн үү, Анаа? Унтаж чадсан уу? Тоглоо жоохон унтаж чадаагүй. Тийм үү. Тийм. Хичээлд явна гээд. Найзууддаа хандаад үг хэлээч. Хичээл номоо сайн хийж эрдэм номтой болоорой. Багын заяа баясан дуулж авах юм, олноос онцгой баяраа цовоо сэргэлэн хүү юм, ангийн найз отко ажилсаг охин юм, алиа хошин болд надан тоглож явах юм, багын найз, ангийн найз, байрны найз, миний найзууд аслан гороо зүрх сэтгэлээрээ чи үнэн ч миний найзууд.